Оройн дэрэг үзэгчтэй Говийн наран телевизээс бэлтгэн өргөдөг Говийн мэдээллийн хөтөлбөрийн ээлжид дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн болоод байна. Мэдээллийн хөтөлбөрийн хураангууд анхаарлаа хандуулсан. Сайхны сарлаг 2018 арга хэмжээ боллоо. Гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас их хөрсийн баяраар зохион байгуулах гэж байршлуудаа танилцуулж байна. Энэ оны 5 сард 28 зам тээврийн осол бүртгэгдсэн байна. Хилчдийн урлагийн их наадам боллоо. 6 дугаар сарын 1-ний хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг автомашингийн өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлнэ. Эдгээр мэдээллүүдийн дэлгэрэнгээд одоо анхаарлаа хандуулна. 2012 оноос эхлэн Өмнөговь аймагт сарлагын баяр арга хэмжээг зохион байгуулж ирсэн. Энэ жилийн сайхны сарлаг 2018 арга хэмжээнд сарлаг бүхий 5 сум 600 гаруй сарлаг 1200 гаруй гадаад дотоодын зуулчид иргэд оролцсон байна. Манай аймгийн Говь 3 сайхан ууланд 5000 орчим сарлаг өсгөн үржүүлж байсан үе саяхан Говь нутагт сарлаг өсгөн үржүүлэх уламжлалыг хадгалж хойч үедээ өвлүүлэх сарлаг үржүүлэгчдэд дэмжих зорилгоор 7 дахь жилдээ сайхны сарлаг арга хэмжээг зохион байгууллаа. Сарлаг бүхий 5 сумын малчид иргэд оролцож буйха тэмцээнд сарлагын уралдаан хамгийн зохион байгуулалтад оролцсон сумдыг шалгаруулав. Манай аймгийн хэмжээнд өнөөдрийн байдлаар 1000 гаруй сарлаг сүрэг байгаа бөгөөд хамгийн олон сарлагтай нь Баяндлай сум юм. 450 гаруй сарлаг сүргийг өсгөн үржүүлж ундлаг эдлэгэнд ашиглаж сүү цагаан идэ хөөвөр ноосыг нь амьдрал ахуйдаа хэрэглэж байна. За Өмнөговь аймаг маань өнөөдөр 2012 оноос хойш 7 дахь жилдээ сайхны сарлаг арга хэмжээг амжилттай зохион байгуулж байна. За жил бүр сайхны сарлаг арга хэмжээг зохион байгуулж малчтынхаа дунд санал хэлцүүлгийг зохион байгуулж малчтынхаа гаргасан санал санаачлахыг дэмжиж ажилласны үр дүнд өнөөдөр бид өхөн Говь 3 сайхан ууландаа 1000 гаруй шиг сарлаг тоолуулсан ийм амжилттай жил болж байна. Бид өхөн сарлаг үхрийн ашиг шимийг нэмэгдүүлэх, одоо унлага маллагаанд ашиглах, одоо жуулчдыг татах, аялал жуулчлалын бүсэд одоо сарлаг үхрээр ашлага унлаганд ашиглах, жуулчдад одоо сарлагыг өсөх төлөвлөж үйлчлэх зэрэг энэхүү арга хэмжээнүүдийг одоо малчтад бол зохион байгуулахыг санал санаачлахыг нь дэмжиж ажиллаж байгаа. За ингэсний үр дүнд бол Хүрмэн Баяндлай сумдад 2013-14 онд бол одоо орон нутгийн төсвөөс дэмжлэг үзүүлж Баян хонгор Арангай аймагуудаас үржлийн сарлаг авчирч үржүүлж байлаа. За энэ жил мөн 5 сарын 9-нд сарлаг үржүүлэгчдийн зөвлөгөөнийг зохион байгуулж ингэж сарлагчдын одоо зөвхөн сарлаг үхрийг өсгөх төдийгүй сарлаг малж байгаа малчдынхаа нийгмийн асуудалд бас анхаарч ингэж ажиллаж байна. За өнөөдрийн энэ сайхны сарлаг 2018 арга хэмжээнд маань 6 сумын 29 өрхийн одоо 595 сарлаг ирж оролцлоо. За 6 сумаас маань бол нийт одоо 8 баг тамирчид буйха тэмцээнд маань амжилттай оролцлоо. Өмнөговь аймаг маань Говь 3 сайхан ууландаа одоо 4500 гаруй сарлагтай байсан ийм сайхан цаг үе бол байгаа. За 2000 оны үед олон жилийн ганцуудын давтамжийн улмаас байгаль цаг ураас хамаарч бол сарлаг сүргэн маань одоо 197-д хүрч одоо цөөрсөн ийм төвхөн цаг үе бол бас байгаа. Тэгээ эргээд бол 2012 оноос хойш бас бид бүхэн сарлаг үхрийгээ өсгөх талаар аймаг орон нутаг сумын удирдлагууд маань бас хамтран ажиллаж малчтайгаа дэмжиж ажилласны үр дүнд бол өнөөдөр бас 1000 гаруй толгойд сарлаг үхэр маань бас хүрч өссөн байна. Сарлаг үхрээс дунджаар 1-1.2 кг хөөвөр хилгас гардаг ба үүнээс 400-аас 500 г ноолоор авч ашиглах боломжтой бөгөөд сарлагын хөөврөөр хийсэн бүтээгдэхүүн нь дулаан хадгалалтаараа бусдаас илүү байдаг байна. Энэ нэмэт хөөвөр ноосоор нь гэрийн оосор бүч хийж амьдрал ахуйдаа хэрэглэх ундлаг эдлэгэндээ ашиглахад нэн тохиромжтой хамгийн аюулгүй тээвэрлэгчдэд тооцогддог байна. Хаан онгорсомаас сарлагчд маань ирж оролцлоо. За энэхүү арга хэмжээнд одоо 2 баг маань сарлагчин хурчин гэсэн 2 баг маань амжилттай оролцож арга хэмжээ өндөрлөж байна. За бид бол энэ малчхуйн салбар мөн одоо энэ сарлагтай холбоотой арга хэмжээнд дээр одоо сумын салбарын хувьд аливаа арга хэмжээг ивент тэтгэж оролцдог. Тэгээд энэ утгаараа одоо бас хаан онгор сумын сарлагчд маань энэ 7 удаагийн арга хэмжээний 3 удааданаас авралж исэн юм түүхтэй. Энэхүү арга хэмжээ одоо цаашдаа улам өнөр өтгөн болж олон сарлагчд маань энэхүү арга хэмжээг хүсэн хүлээдэг юм арга хэмжээ болно гэдэгт гүнээ итгэж байна. За Швейцар хөгжлийн агентлагийн ногоон алтс бол манай аймгийн 5 суманд хэрэгждэг. За энэ бол бас энэ малчтын орлого нэмэгдүүлэх, малын үйлдвэр өгсөг сайжруулах, ялангуяа тэмээ сарлагын үнэлэмжийг нэмэгдүүлэх зорилгоор нэлээд ажил зохиодог. Үүний нэг чухал хэсэг нь бол сарлагыг самнах. За энд бол ар ханга Баян хонгор
аймагуд бол сарлага маш сайн самандаг, сарлагынхаа ноосыг одоо эх орны үйлдвэрлэлд тушаадаг. За энэ сарлагын ноосоор хийсэн бүтээгдэхүүн бол одоо дэлхийн зах зээлд гарч байгаа. Энэ бол маш дулаан хадгалах чанар сайтай, их дулаан ийм одоо бүтээгдэхүүн болдгоо. Энэ бол сүүлийн жилүүдэд бол сарлагын бүтээгдэхүүнээр хийсэн энэ одоо өвлийн хувцснууд бол гадаадын зах зээлд бол нэлээд эрэлт хэрэгцээ ихтэй болох ийм хандлага бий болж байгаа. За манай аймгийн хувьд сарлаг самдаггүй. Тэгээд ингээд сарлаг үржилгчийн зөвлөгөөн дээр бол сарлаг самнах сургалт явуулсан. За энэ удаад бол сарлаг самнах үзүүлбэрийг одоо газар дээр нь үзүүллээ. Манай энэ сарлаг ийм баяр арга хэмжээний 8 баг одоо энэ сарлаг самнах үзүүлбэрээ үзүүллээ. Тэгэхээр энэ сарлагын ноос бол үнэхээр бас самнаад яг тэр ноолуурлаг хэсгийг авах юм бол ингээд ийм бүтээгдэхүүн хийх боломжтой ийм сайхан цэвэрхэн. За тэгээд өөрөө сарлагын ноос чинь өөрөө бас дотроо англиар ялгаатай. Жишээлбэл одоо цайвар ноос гэдэг бол хамгийн чанарлаг буюу бүтээгдэхүүн ихэд нөгөө өнгө авах хамгийн сайн чанартай. Тэргээрээ бол өнөөдрийн 1-2 дугаар байранд орсон 2 одоо багийн маань самнсан сарлаг бол цайвар өнгөтэй. Дээрээс нь бол ноолуурлаг чанар сайтай. Ийм одоо байлаа. Цаашид бол ингээд одоо сарлагаа самнаж ингэж хэвшүүлэх ийм ажлыг манай төслийн баг энэ одоо сарлаг үржүүлэгчтэй хамтран зохион байгуулна. Ингээд нэг хил сарлагын ноос 10,000 төгрөг байгаа. Тэгэхээр энэ манай сарлагчид бол бас энэ сарлагынхаа хөөргийг ялангуяа ноолуурлаг хэсгийг самнаж одоо эх орны үйлдвэртэ тушааж бас нэг орлого нэмэгдүүлэх их усураа нэмэгдүүлэх тал дээр бол одоо анхаарч ажиллахад зүйтэй. Энэ дээр бол төсөл хамтран ажилланаа. Их Хурсын баяр болох гэж байгаатай холбоотойгоор боловсрол соёл урлагийн газар, гэр бүл хөгжил залуучуудын хөгжлийн газар, биеийн тамир спортын газар болон 70 дахь сумын засаг даргын тамгын газар хамтран баярын арга хэмжээг зохион байгуулах гэж байна. Энэ жилийн хүүхдийн баярыг жаргалтай багшууд өрөөндөө энэ сарын 31 болон 6 дахь сарын 1-ний өдрүүдэд хүүхдүүдэд зориулсан баярын арга хэмжээг боловсрол соёл урлагийн газар, гэр бүл хөгжил хөгжлийн газар, хөгжим жүжигний театр, биеийн тамир спортын газар, 70 дахь сумын засаг даргын тамгын газар хамтран зохион байгуулна. Эдгээр өдрүүдэд гэрэл зураг, авто загвар, дугуйн уралдаан, цэцэрлэгийн хүүхдүүдэд зориулсан бүхний тэмцээн болон усан онгоц загварын уралдаан зохион байгуулах юм байна. Энэ жилийн хувьд урлагийн дугуйлын 300 хүүхдүүд оролцсон нэгдсэн тоглолтыг энэ сарын 31-ний 18 цагт хөгжим жүжигний театр тоглох гэж байгаагаараа бусад жилүүдийнхээс онцлогтой юм а. Мөн жаргалтай багшууд өрөөндөө гэрэл зургийн уралдааныг зарласан бөгөөд 5 дугаар сарын 31-ний өдөр тус зургийн үзэсгэлэн гаргах юм байна. Энэ өдөр мөн боловсрол соёл урлагийн газраас авто загварын уралдаан зэрэг олон арга хэмжээ тэмцээн уралдаануудыг зохион байгуулахаар ажиллаж байна. За 5 сарын энэ жилийн хүүхдийн баярын нэг онцлог нь бол дугуйлангийн 300-аад хүүхэд маань нэгдсэн одоо концертыг театр тоглох байгаа. 18 цагаас 5 сарын 31-ний 18 цагаас театр тоглоно. Тэгээд энэ бол одоо хүүхдүүдийн маань дугуйлан тамрагдсанаас хойш юу сурсан, юу мэдснэ аав ээжүүдтэй анд найз нартаа одоо харуулах ийм одоо баяртай цаг байгаа. Тэгээс одоо энэ концертод оролцохыг хүссэн хүүхдүүд маань бол манай дээр одоо бүртгүүлж байгаа. Тэгээд энэ концертод хамрагдсан хүүхдүүдэд цөмөөрөнд нь бас бэлэг өгөх байгаа. За мөн одоо 5 сарын 31-ний өдөр бол жаргалтай багчууд нэртэйгээр гар зургийн гэрэл зургийн уралдаан зохион байгуулагдаж байгаа. Гэрэл зураг сонирхдаг хүүхэд залуучуудын дунд ийм одоо уралдаан зарласан. Тэгээд энэ уралдаан маань энэ үзэсгэлэн маань одоо 5 сарын 31-ний театр дээр бас гарах байгаа. За авцагурын уралдаан байгаа. Мөн 5 сарын 31-нд болно. Тэгээ энэ уралдаан маань бол боловсрол соёл урлагийн газраас зохион байгуулах ийм одоо уралдаан байгаа. За 6 сарын 1-нд бол байгууллагууд бас Үлгэрийн бааtruуд амьсн нэртэйгээр одоо жагсдаг баярын одоо хүүхдүүдэн зориулсан жагсаал болдог. За энэ жагсаалаар бол эхэлнэ. За мөн 5 сарын 31-нд засаг даргын баярын одоо хүүхдүүдэд өгөх бэлэг байгаа. 1000 бэлгийн баяр байгаа. Дээр нь одоо 6 сарын 1-нд бол хийгдэх хамгийн одоо сюрприз гэх юм бол хүүхдүүдтэй 1000 номны баяр гэж арга хэмжээ зохион байгуулагдана. Тэгээ хүүхдүүд маань 1000 номыг одоо аваад бас баярлах ийм одоо баяртай мөч бас хүлээж байгаа. За тэгээд дугуйн уралдаан байна. Мөн 6 сарын 1-ний өдөр бол хөгжим жүжигний театр дээр гуталт муур жүжиг одоо хүүхдүүдэн зориулан тоглогдно. Цэцэрлэгийн одоо хүүхдүүдэд зориулагдсан өсвөрийн бүхийн барилдаан байгаа. Мөн дугуйн уралдаан байгаа. Усан онгоц загварын уралдаан байгаа. Гэх мэтлэнгээр бол одоо хүүхдүүдэд зориулагдсан үйл ажиллагаа маань байгууллагууд маань хамтраад одоо ингээд 5 сарын 31, 6 сарын 1-ний өдрүүдэд одоо хүүхдүүдэд
баярлуулахаар одоо бэлтгэл ажлууд хийгдээд байна. Мөн хүүхдүүдийн зуны амралт эхэлж байгаа тул буянт хүүхдийн цуслан 6 дугаар сарын 10-наас 8 дугаар сарын 10-ны хүртэл хүүхдүүдэд амрангаа сурж боловсрох боломжийг өгж байна. Мөн хөдөлмөр цуслангийн үйл ажиллагаа хүүхдүүдийн амралтын үеэр эхлэх бөгөөд хүүхдүүдэд ажил мэргэжлийн амтыг мэдрүүлэх зорилгоор мал аж ахуй болон газар тариалангийн чиглэлээр өнгөрсөн он булган сумын зохион байгуулагдсан бол энэ жил Баянлаа сумын зохион байгуулахаар ажиллаж байна. Хүүхдүүдийн үндсэнд амралт эхэлж байгаа. Тэгээ амралттай уялдуулаад бол буянт цуслангийн үйл ажиллагаа маань 6 сарын 10-наас 8 сарын 11-ний хооронд бол зохион байгуулагдана. Хүүхдүүд маань амарна. Тэгээд амралтыг хүүхдэд хөгжүүлэх одоо хөтөлбөрийг манай байгууллага бол гаргаад одоо ингээд постэр болгоод календар болгоод ингээд сумдуудаа болон одоо сургуулиудаа хургуулсан байж байгаа. Мөн одоо хөдөлмөр туслан маань ажиллана. Аль болох хүүхдүүдээ цахим одоо хэрэглэнээс нь аль болох хол байлгаж зуны одоо сайхан зугаатай өдрүүдийг эрүүл агаарт ажил хөдөлмөрийн амтыг мэдэрч тийм ээ одоо мал аж ахуйн чиглэлээр газар тариалангийн чиглэлээр ингээд хоёр чиглэлээр бол ноднон одоо булган суманд маань бол зохион байгуулагдсан. Энэ одоо арга хэмжээнд бол манай булган сумын засаг дарга түүний тамгын газар сургуулийн захирал болон сургуулийн хамт олон бол маш их идэвхтэй оролцсон, дэмжиж ажилласан. Энэ жил бол бид нар Баянлаа сумын нутагт дэвсгэр дээр цуслангаан гаргана. Тэгээд цусланд маань амрах хүүхдүүдийг манай гэр бүл хөх залуучдын хөгжлийн газар дээр бас бүртгэж байгаа. Өргөжлөлтөнд та бүхэндээ Өмнөговь аймгийн замын цагдаагийн засгаас бэлтгэсэн мэдээллийг хүргэж байна. Манай аймагт энэ сард нийтдээ 28 зам тээврийн освол бүртгэгдсэн байна. Үүнээс 3 гэмт хэргийн шинжтэй бөгөөд 2 хүний биед гэмтэл учруулсан байна. Мөн цогтруулахундаа хэрэглэсэн үедээ тээврийн хэрэгсэл жолооцсон 98 тохиолдол бүртгэгдснээс 68 жолоочийг хуулийн дагуу 1 жилийн хугацаатаагаар жолоодох эрхийг нь хасаж торгуулийн арга хэмжээ авсан бол 30 жолоочийг сум дундын шүүхэд шилжүүлсэн байна. Дулааны цагуулжуутай холбогдуулан цагдаагийн газраас төрөл бүрийн нэгдсэн болон хэсэгчилсэн арга хэмжээнүүдийг шат дараатаагаар авч байна. Тухайлбал ачаа тээвэр арга хэмжээг зохион байгуулсан байна. Мөн мотоциклийн бүртгэл арга хэмжээг зохион байгуулж байгаа бөгөөд хамгаалах малгайг өрх бүрт олгох ажлыг хийхээр төлөвлөн ажиллаж байгаа юм байна. Өмнөговь аймгийн хэмжээнд 2018 оны 5 дугаар сард нийтдээ 28 зам тээвэр осол бүртгэгдсэн. За үүнээс 3 гэмт хэргийн шинжтэй 2 хүний биед гэмтэл учирсан ийм осол бүртгэлээ. За согтууруулахундаа хэрэглэсэн үедээ тээвэр хэрэгсэл жолоодсон зуршил маань 98 бүртгэгдсэн. Үүнээс 68 жолоочийн тээвэр хэрэгсэл жолоодох эрхийг нь зуршлын тухай хуульцаасаа дагуу 1 жилийн хугацаагаар хасаж торгуулийн арга хэмжээ нэгдүүлсэн. За 30 жолоочийг сум дундын шүүх рүү шилжүүлээд 7-30 хоногийн хугацаагаар баримтлуулж албатан сургалтанд хамруулсан ийм арга хэмжээг авч зам цагдаагийн насаг ажиллаа. За 17 оны зам тээврийн ослын харьцуулахаар буурсан байгаа. 12%-аар буурсан байдаг. За зөрчлийн илрүүлэлт бол маш их ихссэн байгаа. Бид энэ улсын хэмжээнд зохион байгуулагдж байгаа нэгдсэн болон хэсэгчлсэн арга хэмжээ, замун цагдаагийн газар замын цагдаагийн дасгаас авч хэрэгжүүлж байгаа бодлогын төвшөнд цагдаа нарын илрүүлсэн зөрчлүүд бол илүү байгаа. Зөрчлийн илрүүлэлт ахиу байна гэдэг маань өөрөө тухайн гаргаж байгаа эрсдэл болгоныг л таслан зогсоож байна гэсэн хэлбэрэлтэй цагдаагийн ажилтны. За өрн дулааны цаг болж байна. За амралт зугаалгын цаг эхэлж байна. Үүнтэй холбогдуулаад цагдаагийн газраас зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлж чиглэлийн шатаараас арга хэмжээнүүдийг авч байна. Ер нь 5 сар 4 сараас хоошоо ер нь цаг дулаараад ихсэнтэй холбогдуулаад цагдаагийн газар холбогдох дээд газраас ирсэн ажлын үүрэг чиглэлийн дагуу төрөл бүрийн нэгдсэн болон хэсэгчсэн арга хэмжээнийг зохион байгуулж байна л да. Жишээлбэл ачааны автомашин ачаа тээвэр нэгдсэн арга хэмжээг зохион байгууллаа. Одоо мөн мотоциклийн бүртгэл гэдэг арга хэмжээг зохион байгуулаад явж байна. За мөн бяцхан зорчигчгээд аяныг улсын хэмжээнд өрнүүлээ явж байна. За эдгээр арга хэмжээнүүдийн зорилго маань юу вэ гэвэл таны саяны хэлдгээр орон нутгийн замын хөдөлгөөн гарч байгаа зам тээврийн ослыг бууруулах, хүүхдийг зам тээврийн осол төртөж өгөхөөс урьдчилан сэргийлэх чиглэлийн ажил арга хэмжээнүүдийг улсын хэмжээнд нэгэн чигт авж байгаа ийм арга хэмжээнүүд байна. Эдгээр арга хэмжээний хүрээнд цагдаагийн газар, авто сургуулиуд, авто тээврийн төв, зам аймгийн гэмтэрхээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл, хууль эрх зүйн хэлтс болон гэх мэтийн төрийн болон төрийн бас байгууллагатай хамтраад арга хэмжээнүүдийг үр дүнтэй зохион байгуулаад явж байна л да. За жишээлбэл мотоциклийн бүртгэл нэгдсэн арга хэмжээний хүрээнд улсын дугааргүй худалдаад авсан малчтын мотоциклийг ямар л улсын дугаар олгуулах боломж байна. Түүнийг судалж холбогдох бичиг баримтуудыг бүрдүүлсэний үндсэн дээр авто тээврийн төвд шилжүүлээд мотоциклийн дугаар олгуулах энийг өрнүүлж байна. Тухайн жолоочт нь
тухайн жолоочд нь А английн үнэлэх олгуулахаар авто сургуулиудад зуулчилж өгж гин, бүртгүүлж байна. Гэх мэтлэнгээр ингээд холбогдох хууль журмыг хэрэгжүүлэх чиглэлийн ажил арга хэмжээнүүдийг авч байна. За мөн Өмнөговь аймгийн мотоцикл бүхий өрх бүрийг хамгаалах малгайжуулах энийг өрнүүлэхээр аймгийн гэмтэрхээс урьдчилан хэрэглэх ажлыг зохицуулах салбар зөвлөлд танилцуулаад удирдлагын төлөвлөгөө батлуулаад ажиллаж байна. Энэ ажлын хүрээнд тэгэхэд 300 сумдах цагдаагийн тасаг энэ 5 сарын сүүлээр 500 хүрэхэд хамгаалах малгайг үн төлбөрөд хараах ажлын бэлтгэл ажлыг хангаад одоо тарахт бэлэн болоод ингээд ажиллаж байгаа жишээтэй. За мөн хүүхдийг зам төврийн ослоос урьдчилан хэрэглэх чиглэлээр зохион байгуулагдаж байгаа бяцхан зорчигч арга хэмжээ. Энэ бол өөрөө мэдээж хэрэг орон нутгийн замд эцэг эхчүүд хүүхдээ яаж зөв тээвэрлэх үү? За мөн орон нутгийн төв суурингийн замд ч гэсэн хүүхдээ тээвэр хэрэгслээ яаж зөв тээвэрлэх вэ? Хамгаалах суудлыг яаж хэрэглэх вэ? Хамгаалах усыг яаж хэрэглэх вэ гэх мэтчлэнгийн ухуулга сурталчилгаануудыг хийж байна. За мөн цэцэрлэг сургуулиудаар сургалтыг зохион байгуулж байна. Цэцэрлэг сургуулиуд бага насны хүүхдүүдийн эцэг эхчүүдэд үүргийн тайлбарлаж танилцуулж байна. За мөн зөрчлийн хуулиар сургалт орж байна. Гэх мэтчлэнгээр энэ ажил арга хэмжээнүүдийг зохион байгуулаад явж байна. Говийн бүсийн хилчдийн урлагийнх наадам боллоо. Тус наадамд 6 отрядын 200 гаруй хилчид оролцсон байна. Хил хамгаалах байгууллага үүсч өгсөний түүхт 85 жил баруун хилийн тулгаралтын 70 жилийн ойг ухтан хил хамгаалах ерөнхий газрын даргын тушаалаар хилчдийн дунд урлагийн их наадмыг бүсчилсэн хэлбэрээр энэ сарын 28-наас 29-ний өдрүүдэд зохион байгуулж байна. Говийн бүсийн энэхүү наадамд 6 отрядын 200 авиаслаг хилчид 12 номинацид өрсөлдөж байна. Хил хамгаалах байгууллага үүсч өгсөний түүхт 85 жилийн баруун хилийн тулгарлалтын 70 жилийн ойд ухтаж хил хамгаалах байгууллагын хэмжээнд хилчдийн урлагийн наадмыг бүсчилсэн зохион байгуулж байна. За энэ Өмнөговь аймагт бол говь жилийн бүсийн хилийн 6 ангийн хилчд урлагийн 12 номинацид өрсөлдөж байна. Тэгээ хил хамгаалах байгууллага хилчдийн авиашийг нэг хөгжүүлэх, авиаслаг хилчдэд урамшуулах, хилийн өдрөд ангиуд харилцсан соёлын арга хэмжээгээр дуршлаг солилцох, орон нутагт хил хамгаалах байгууллага хилчдийн алба үйл ажиллагааг сурчлах юм томоохон үйл ажиллагаа явуулж байна. Үүнээс өмнө бол 2010 онд буюу 8 жилийн өмнө хилчдийн урлагийн наадам бас бүсчлэн зохион байгуулагдчихсан онцлогтой байна. Хилчдийн урлагийн наадам бүс тус бүр дээр хилийн ангиуд 12 номинацаар өрсөлдөж номиноос тус бүр дээр алтан хүрэл медальтай. Тэгээ бүстэй тэргүүлшээ анги бол гран при шагналаар шагнагдаж. За 9 сарын 15-нд хил хамгаалах байгууллага үүсч өгснээ түүхт 85 жилийн гран при шагналтангууд бол гала тоглолтод оролцохоор юм онцлогтой байгаа энэ жилийн урлагийн наадам. Энэ үеэр хил хамгаалах байгууллагын үйл ажиллагааг сурталчлах иргэдэд таниулах үйл ажиллагааг арьс наадалбайд зохион байгуулсан юм. Тус урлагийн их наадам нь 12 номинацаар явагдаж байгаа бөгөөд маргааш буюу 5 сарын 29-ний өдөр 15 цагаас хөгжимт жүжигийн театрт шилдэг номеруудаараа гала тоглолт зохион байгуулж ард иргэдэд үн төлбөргүй үзүүлэх бөгөөд орой 19 цагаас үчийн цэнгүүнийг ажна талбайд зохион байгуулах юм байна. За энэхүү тэмцээний урлагийн их наадамд бол 6 отрядын 200 гаруй авиаслаг хилчид 12 номинацаар амжилттай сайхан өрсөлдөж байна. Тэгэхээр өнөөдөр одоо номинацийн шалгаруулалт маань шалгаруулалт нь явагдаж дүн гарна. За маргааш буюу 29-ний 15 цагт хөгжимч жүжигийн театрт Өмнөговь аймгийнхаа нийт ард иргэдэд энэ одоо 200 гаруй авиаслаг хилчдээс шалгарсан уран бүтээлчдийн гала зохион байгуулалт төлөвлөгдсөн байгаа. За мөн 29-ний 19 цагаас Өмнөговь аймгийн ажлын талбайд хилчдийн нэгдсэн одоо шоу цэнгүүн болохт бол одоо эрхэмсэг говьчууд тавхныг бас хүрэлцэн ирж авиаслаг хилчдтэйгээ авиаслаг уран бүтээлчдтэйгээ нэгэн өдрийг бас үдшийг хамтдаа өнгөрүүлэхийг бас урьж байна. Мөн бүстэй тэргүүлсэн анги гран при шагнал авч 9 сарын 15-нд бол хил хамгаалах байгууллага үүсч өгсөний түүхт 85 жилийн баярт оролцох юм байна. Тус урлагийн наадмыг 8 жилийн өмнө буюу 2010 онд бүсчилсэн хэлбэрээр зохион байгуулж ажээ. Хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр автомашин зорчихгүй байхыг иргэдэд анхааруулж байна. Аймгийн засаг даргын тамгын газар цагдаагийн газартай хамтран 6 сарын 1-ний өдрийг автомашингийн өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлэх гэж байна. Ил өдөр хүүхдийн эрхийг хамгаалах өдөр байдаг үлээ. Тиймээс уг өдөр хүүхдүүд гэр бүлтэйгээ амар тайван баяраа тэмдэглэж автомашинаас эмээлгүйгээр засмал замаар өөрийн дураар тоглож наадах, явган алхах боломжийг нээж өгч байгаамаа. Мөн жил бүр автомашингийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлдэг бөгөөд энэ жил энэхүү өдрөө хүүхдийн эрхийг хамгаалах өдөртэй давхцуулж байгаагаараа онцлог юм. За цагдаагийн газар аймгийн гэмтэрхээс урьдчилан хэрэглэх ажлыг зохицуулах салбар зөвлөл ер нь аймгийн засаг даргын тамгын газартай хамтраад бид 2018 оны 6 дугаар сарын 1-ний өдрийг автомашингийн өдөр болгон
тэмдэглэн өнгөрүүлэхээр бэлтгэж байна. Энэ бэлтгэл ажлын хүрээнд тодорхой ажлуудыг хийж байна. За яагаад автомашингүй өдөр болгох ч юм бэ гэхээр мэдээж эрэг хэд хэдэн давуу талтай байгаа. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулаад тухайн хүүхдийн аюулгүй зорчих. За гэр бүлтэйгээ аз жаргалтайгаар тухайн баярыг тэмдэглэн өнгөрүүлэх зорилготой байгаа. Зорилгын хувьд бол за энэ арга хэмжээ мөн улсын хэмжээнд зохион байгуулагдаж байгаа бяцхан зуршигч аяны хүрээнд бас явагдаж байгаа. Үүгээр бас улсын хэмжээнд 25-наас 6 сарын 1-ний хооронд тухайн харьяа орон нутагта автомашингүй өдрийг зохион байгуулаа гэсэн удирдамж төлөвлөгөө батлагдаад ирсэн. Уг удирдамж төлөвлөгөөний дагуу энэ ажлыг хийж байна. Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээллийн хөтөлбөрөөр түр баяртай. Та бүхний маргааш ажил үзэд амжилт хүсье.